За дэлхийн эдийн засаг энэ дайнтай холбоотойгоор, ковидтай холбоотойгоор маш их уналтын нөхцөл байдалд байгаа. Дэлхийн бүх орнууд одоо бүгдээрээ бүсээ чангалж байна. Төсөө хэмжээ, төлөвлөлтөө одоо бүх зарлуудаа одоо бүгдийг нь одоо хэмнэх замаар энэ хүндрэлийг даван туулахар одоо зорж байгаа. Гэтэл одоо манайх Монгол улсад эсрэгээр байна. Усын төсөв бол одоо түүхэндээ байгаагүйгээр их нэмэгдсэн. 20.5 их найд төгрөгийн одоо зардалтай, 19.8 төгрөгийн орлоготой. Тэгэд орлогоо болохдоор одоо маш их нүүрс гаргана гэж жагаад өнгөрсөн жил 38 сая доллар нүүрс гаргана гэж жагаад дөнгөж одоо 20 саяг даваад явж байгаа шээтэй. Эрчлэлийн хувьд бол 36 сая доллар нүүрс гаргаж байна. Гаргана гэж жагаад тэгээд зардал орлого талаа их өндөр тавьчаад тэгээд зардлаа нэмэгдэдэг ийм одоо зүйл маш их явж байна. За эрчлэлийн хувьд бол хөрөнгө оруулалт 2.7 их найд төрний хөрөнгө оруулалт байгаа. Концест 280 тэрбумыг зарцуулж байгаа. Дээрээс нь одоо гадаадаас авах зээл 1.7 их найд байгаа. Ингээд 5 их найд төгрөгийн одоо хөрөнгө оруулалтын зардал гарч байна. Тэгээд энэ хөрөнгө оруулалтын зардал нь яадаг вэ гэхээр 100% урагшаа хятад руу одоо валютуудад гарчих. Өөрөглөл бараа бүтээгдэхүүний зардал гарч байна. Дээрээс нь одоо 15 их найд төрний урсгал зардлын чинь бараг 50-60% нь буюу одоо 8 их найд нь бас дахиад одоо манайх чөөрөө хэрэглэгч орон, хэрэглээний орон учраас буцаал дээрээ урагшаа бараа бүтээгдэхүүнд одоо төлбөр болоод гарч байна. Тэг ингээд 13 их найд төрний төлбөр одоо эргэжэл яг ингээд валют болоод гарчих юм байна. Тэг энэ нэгдэлтэй одоо Монгол банк нь мөнгөний хатуу бодлого баримтлаад одоо жишээ нь 12 өнгөтэй цаашдаа хэдийгээр одоо 15 мөв боллоод явлаач гэсэн өөрөлд энэ валютын ханшийг тогтвортой ойлгох, төгрөгийн ханшийг одоо чанга байлгах энэ одоо бодлого чинь ерөөсө хэрэгжихгүй ийм нөхцөл байдал руу одоо энэ хөрөнгө оруулалт зардал чинь төлөвчихөж байгаа. Тийм учраас эргэжлийн хувьд бол 4000 гараад энэ доллар чинь одоо гараад явах нь гэсэн ийм одоо бараг 5000 хөрөхөөр ийм нөхцөл байдал бол одоо чигч байна. За тэгээд энэ төсвийн алдагдал 1.5 их найд гэдэг. Гэтэлний ирээдүйн өв санд одоо хөрөмдөх төстөө тэр 1.5 их найд та зарцуулаад одоо энэ чинь 3 их найд болчиход байгаа шүү дээ. Нэг архичаа ап байдаг. Хүүхдийнхээ мөнгийг хадгалж ингээд 1.5 сая төгрөг болчингууд нөгөөх гэртээ эрэхтэрэ бүх мөнгөөр нь архиутсан. Тэгээ гэртээ эрэхтэрэ оо мөнгө дансанд байгаа гэдээ ингээд хилээд байгаатай адилхан л байгаа байхгүй юу? Ийм нөхцөл байдалд авч тэгээ 3 төсвийн алдагдал 1.5 их найд гिचээд тэгээ ясам дээр одоо ингээд 3 их найдын одоо төсвийн алдагдалтай ийм л одоо төсөв орж иж байгаа. Тэгээ эргэжэл 1081 төсөл арга хэмжээ хэрэгжүүлэхээс 80% нь одоо ашиглалтанд орохоор ийм одоо хөрөнгө оруулалтын зардлыг тавьсан байна. Энэ одоо яагаад ийм өндөр байна? Иннээс болоод энэ урагшаа валют гарах нь энэ нөхцөл байдал чинь маш их эрчимчхийн биш үү?